Монгол Улсын Ерөнхий Сайд Монгол Ардын намын дарга хүрэлцэх улсын хурлын сонгуулийн 28 дугаар тариг нийслэлийн сонгийн найрхан дүүргийн иргэд сонгогчтой уулзаж, бус дүүргэд Монгол Ардын намаас нэр дэвшигч Сумын Азар Учрал Ануужин нарыг багаар нь дэмжиж, хүчээ нэгтгэхийг сонгийн найрханчуудад хүрэллээ. Монгол Ардын нам 2016-анд 1% эдийн засаг хүлээн авч байсан бол 4 жилийн хугацаанд эдийн засаг 6 дахин нэмэгдэж 7.3% хүрч төсөв санхүүгийн сахлаг уттай болсноор улсын төсөв ашигтай гарч 4.2 тэрбум ам долларын гадаад байлаа тэнүүцт боллоо. Салхитын мөнгөний ордыг хууль босаар бусдад олгоход сүүхийн шийдвэр гаргаж өгч ирсэн. Энийг бид нар буцааж олж авсан. Олж аваад эх орныхоо сайн сайхны төлөө залуу занд насаа зориулсан азар буур ахмадуудынхаа тэтгэврийн зээлийн үрийн тэглэсэн. Муардын нам үед 1900 км автсан барьсан бол хүн амаа эрүүл хүнсээр 100% хангаж, нийгмийн даатгал төлтгөл бол урьдчилгаа төлбөргүйгээр иргэдэд орон сууцтай болохоор зорж байна. Өнөөдөр бид нар хариуцлагагүй болохоор үгүй гэж хэлж чадсан анхны засгийн газар болсон шүү. Багаараа бид нар бодлого шийдвэрээ нэгтгэж, сонгон хайрханчуудынхаа итгэл найдварыг алдалгүй зүтгэх шаардлага бид бүхний өмнө байна. Ирэх 4 жилд 80% цаашлаад Утаагүй Улаанбаатар болгох энэ үндэсний зорилттой хөтөлбөрийг мөрийн хөтөлбөртөө оруулан түүний төлөө цэцдэгээр хүчээ нэгтгэж байгаамаа.